Android Media зочинтой болон 2023 оны 11 сарын 7 Tesla-гийн анхны Монгол инженер жавхлангийн журнал 24 цаг 1440 минут 86400 секунд. Энэ бол хүн бүр долгогдсон илүүчгүй, дутуучгүй нэг хоногийг илэрхийлэх хугацаа. Нэг өдөр нь нэг сар болж, нэг сар нь нэг жил болж, жилүүд нь нийлсээр бидний амьдрал болно. Гагцхүү, баяртай, гунигтай, жаргалтай, зовлонтой, азтай, азгүй тэдгээр нэг өдрүүдийн нийлбэр нь өнөөдрийн бид билээ. Ил шалтгааны улмаас бүтсэн журнал контентэд тавтай морил. Уг контентийг нисгэж болон усан онгоцны ахмадууд цаг тутам байршил техникийн үзүүлэлт болсон үйл явдлаа тэмдэглэн үлдээдэг логбукээ санаа аван эхлүүлж буй. Тэр ч утгаараа уригдсан зочид маань нэг өдрийн амьдрал үзэл бодол хүсэл мөрөөдлөө элдв шүүлтүүр хэтрүүлэггүйгээр тантай хуваалцах болно. Шинэхэн контентын маань анхны дугаарт Tesla компанийн анхны монгол инженер жавхлан оролцсон юм. Ингээд түүний журналаар хамтдаа аялъя. 6 цаг тэг минут. Сайн байна уу? Танд энэхүү журнал хүрч буй өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бол 11-р сарын 3-ны өдөр. Баасан гараг. Яг одоо өглөөний 6 цаг болж байна. Берлин хотод дахин нэг шинэ өглөө эхэллээ. Миний хувьд Tesla компанийн Европ дахь анхны үйлдвэр Берлин Бранденбургт дата инженерээр ажилладаг. Үйлдвэр маань гэрээс 45 км зайтай болохоор өглөө аль чатгаараа эрт босох хэрэгтэй. Заримдаа өглөөний цайгаа уучгаад гарна. Амжихгүй бол гадил энэ тэрхэн зүглээд 7 цагийн үед гарч хурдны галт хэрэгтэй амжин суунда. Үйлдвэрийнхээ тухай товчхон танилцуулгад манай үйлдвэр нь энэ оны ихээр хүчин чадлаа нэмэгдүүлэн 7 хоногт 5000 жилдээ хагас сая орчим Tesla цахилгаан автомашин үйлдвэрлэх боломжтой болсон. Энэ асар том бүтээн байгуулалтын нэг хэсэг болж байгаа гэж бодоход өглөөд өөрийгөө үстэж чамаагүй босгодог. Эхэндээ өглөө бүр ингэж эрт босгох нь амаргүй даваа байсныг нуугаад явах вэ. Гэхдээ нэг жил болоод ирэхээр тасдаг юм бэлээ. 8 цаг 45 минут. Манай гэрээс хурдны галт хэрэгээр үйлдвэр хүртэл 1 цаг орчим явдаг. Том үйлдвэр болохоор ажлын ширээнийхээ ард суух хүртлээр нэлээд хідэн шат дамжлагаар шалгуулна. Энд ажлын үнэмлэх байхгүй бол тун хэцүү. Гэхдээ мартлаа гэж бодоход дотооддоо ашигладаг NFC чипээрээ уншуулад орж болдог. Үйлдвэрээс хамгийн их таалагддаг зүйл нь дотоод засал. 3 давхар энэ барилгын 2 дугаар давхарт миний ажлын байр бий бөгөөд нэг давхар нь тэр жигтэй үйлдвэрлэлийн шат дамжлагуудтай. Автомашин үйлдвэрлэлийн компани гэдэг утгаараа уулзалтын өрөөний сандал нь хүртэл автомашины судал шиг загвартай. Чөлөөт уулзалтын хэсгүүдийг ч машины их бие хаалгаар тохижуулсан. Ийм орчинд ажиллахаар юу хийж бүтээж яваа билээ гэдгээ алхан тутамдаа мэдэрч чаддаг. 9 цаг 15 минут. Өглөө ажилдаа ирээд хамгийн түрүүнд компьютераа асааж ширээгээ зэгцлэн өөрт хэрэгтэй зүйлсээ гарт ойр байлгаж ажиллаа эхлэхэд бэлэн болгоно. Үүний араас робот баристатай кофе шопоос өглөөний кофегоо уудаг дадалтай. Манай үйлдвэр ой модон дунд байдаг болохоор кофе уунгаа гадаа орчныг ажиглагч өдрийн гайхалтай эхлэл болдог шүү. Инженерийн баг маань 14 хүний бүрэлдэхүүнтэй. Бид өглөө бүр 9 цаг 15 цагт өчигдөр юу хийсэн, өнөөдөр юу хийх талаараа богино уулзалт хийж мэдээллүүдтэй солилцдог. Яг одоо бид энэ 7 хоногийн ажлуудаа ярилцж байна. Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамдах Хятад ард улс дахь үйлдвэрүүдтэй хэрхэн хизээ холбогдохоо хэлэлцэж байна. Энэ уулзалт ойролцоогоор 30 минут үргэлжилдэг бөгөөд үүний дараа 9 цаг 45 минутаас үдийн 12 цаг хүртэл хүн бүр хуваарлаж авсан ажилдаа төвлөрч суuna. Ажлын дундуур заримдаа нэг давхар дөрнж буй автомашин үйлдвэрлэлийн үе шатыг ажиглах дуртай. Их бие, мотор, хаалга, батарей угсралт бүхий 6 баг энэ доор ажиллаж байгаа бөгөөд тухай бүрийг хариуцаж байгаа инженерүүд 2 давхарт ажилладаг. Нэг ёсондоо бидний бичиж байгаа код доор болж байгаа үйл явц хоёр нэгт уялдаа холбоотой болохоор хин нэгнийхээ ажлыг ойлгодог байх нь маш чухал. Жишээ нь өнөө өглөө их бие үйлдвэрлэл дээр жижиг асуудал гараад үйлдвэрлэлийн дизайнер, инженер, менежерүүд уулзаад богино хугацаанд шийдсэн. Энэ мэтчилэн ойр ажиллана гэдэг маш том даваа талтай. 12 цаг минут. Өдрийн хоолны цаг тун сонирхолтой өнгөрч байна. Учир нь Elon Musk ирнэ гэсэн яриа өнөөдрийн гол сэдэв боллоо. Өмнө нь хэд хэдэн удаа ярьж байсан ч бичлэн таарсан удаагүй болохоор энэ удаа заавал уулзахыг хүсэж байгаа. Сонноос манай уулзалт, хурлын өрөө, хоолны газруудын нэр тун содон. Жишээ нь шинээр ашиглалтад орж буй энэхүү техно клубын нэрийг инженерүүдээс санал хурааж байгаад Bar Y гэж нэрлсэн. Хоолны тухай яриандаа эргэн ороход олон улсын хүмүүс ажиллаж байгаа гэдэг утгаараа төрөл бүрийн хоол гардаг. Хүсвэл үйлдвэр дотор явж байдаг автомат хоолны машинаас тако, пицца, энэтхэг хоол зэрэгээс сонголтоо хийж болно. Инженерүүдэд тодорхой хөнгөлөлттэй бөгөөд дунджаар 6 еврогоор хоол уух зүйлээ авдаг.
12 цаг 30 минут. Миний хувьд уулзалт эсвэл үйлдвэр рүү орох шаардлагатай ажлаа аль болох өдрийн хоолны дараа төлөвлөдөг. Өнөөдөр үйлдвэр рүү буух ажилтай тул хамгаалтын хувцас өмсөж өөрийгөө бэлтгэж байна. Энд байнгын сонор сэрэмжтэй байж аюулгүй байдлаа хангахгүй бол болохгүй. Овор хэмжээ ихтэй ачаа, олон төрлийн химийн элементүүдтэй орчинд ордог тул алхам тутамдаа анхааралтай байж дүрм журмаа дагах ёстой. Tesla-гийн өөр нэг давуу тал нь ажилтнуудаа олгодог хангамж. Жишээ нь миний ажилд шаардлагатай хамгийн сүүлийн үеийн техник хэрэгслүүдийг авч өгдөг. Мөн ажлаас үүдэлтэй эрүүл мэндийн асуудал гарлаа гэж бодоход үүнд шаардлагатай эмнэлгийн тусламж эд зүйлсээр тогтмол хангана. 14 цаг тэгтэг минут. Үйлдвэрийн ажлаа амжуулчаад ширээнийхээ ард иргэн суугаад байна. Дараагийн ажлуудаа эхлэхийн өмнө түр амс хийж байгаа, хийхэр төлөвлөж байгаа ажлуудаа цаас, компьютер эсвэл утсан дээрээ тэмдэглэж авлаа. Энэ дадлыг би ахлах инженерээсээ сурч байсан юм. Дараа нь менежертэйгээ уулзахдаа юу хийснээ орхигдуулалгүй ярихад дөхөм учраас үүнд заавал цаг гаргадаг. Spotify-аас дуу сонсоод анхаарал багах шаардах ажлуудаа эхлүүллээ. Ийм үед ширээгээ босож зогсоход тааруулан өндрийг нь өөрчлөөд техно төрлийн хөгжмийг сонсох дуртай. Инженеруудын ширээний өндрийг хүснээрээ тааруулж болдог нь тундаг. Байнгын суугаад байх шаардлагагүй гэсэн үг. Энэ үеэр явж таарсан хөгжим өнгөрсөн зууныг санахад хүргэв. Ажилдаа орсноос хойш хамгийн өндөр ачаалттай байсан үе маань байсан гэхэд хэлсдэггүй. Манай багийн бусад инженер амарчсан үе таарсныг ч хэлэхүү Берлин, Шанхай, Калифорниад үйлдвэрлэсэн Model Y автомашины чанарыг харьцуулах даалгавар ирсэн юм. Тухайн үед би Америкийн цагаар ажилтан туслаад нэлээд ачаалттай байсан. Нэгдүгээртээ цагийн зөрүү, хоёрдугаартаа тэдний талаас хүсэж байгаа зүйлсгээд Теслад орсноос хойш хамгийн том сорилтуудын нэг байсан. Гэхдээ одоо бодоход энэ ажлын ард гарчсан юм чин гэж бодогдоод хэр баргийн ажил хэцүү санагдахгүй байгаа. 15 цаг тэгтэг минут. Хүсэн хүлээсэн мөчирлээ. Яг одоо Elon Musk-ийн We Are the Future илтгэлийг сонсож байна. Хүн бүр худалдан авах боломжтой хамгийн хэм цахилгаан автомашины шин загварыг Берлинд үйлдвэрлэнэ гин. Tesla-гийн 4 үйлдвэрээс хамгийн сүүлд баригдсан нь манай Берлин дэх үйлдвэр. Model Y загварын автомашинуудаас хамгийн чанартайг нь энд үйлдвэрлэж чадсан талаар Elon хэллээ. 16 цаг тэгтэг минут. Арга хэмжээ өндөрлөж ажлын өрөөндөө иргэн ирээд байна. Elon Musk-ийн яриаг сонсоод басгүй түүний анх удаа боддоор хараад сэтгэл их хөдлөлөө. Өнгөрсөн хугацаанд хувь нэмрээ оруулсан ажлуудаа ч бодож үзлээ. Тэдгээрээс олон нийтэд хуваалцаж болох нь Tesla-гийн үйлдвэрүүдийн эрчим хүч болон газрын хийн зарцуулалтыг тооцоолох зорилготой хиймэл оюун ухаан машин сургалтад тулгуурласан төслийг удирдсан явдал юм. Ирэх сарын 8-ны өдөр албан ёсоор дуусна. Одоогоор тайлан бэлтгэх шатан дээрээ явж байгаа бөгөөд уг бүтээгдэхүүнийг Калифорни болон Берлин дэх үйлдвэрүүд авч ашиглах хүсэлтэй байгаагаа илэрхийлээд байна. Автомашин үйлдвэрлэн гэдэг асар их эрчим хүч, энерги зарцуулж байгаа хэрэг тул үүнийг урьдчилан тооцоолох нь маш чухал юм. 18 цаг тэгтэг минут. Ажлын цаг дуусаж гэрийн зүг хөдөлж байна. Өнөөдөр ханан давиралтын бэлтгэлдээ явдаг өдөр болохоор баг зэрэг эрт тарлаа. Офисын ажилтан учраас байнгын идэвхтэй хөдөлгөөн хийх шаардлагатай болохоор сүүлийн үед ханан давиралт болон хурдны дугуйн спортоор хичээлж байгаа. Ялангуяа ханан давирч эхлснээс хойш чамлахааргүй үр дүн гарч байгаа шүү. Тогтмол ажиллуулж чаддгүй гарны шуу, мөр, нурууны булчингуудаа ашиглаж байгаа болохоор их үр дүнтэй байна. 19 цаг тэгтэг минут. If you're going to try, go all the way. Otherwise, don't even start. This could mean losing girlfriends, wives, relatives, jobs, and maybe your mind. It could mean not eating for 3 or 4 days. It could mean freezing on the park bench. It could mean jail. It could mean derision. It could mean mockery, isolation. Isolation is the gift. All others are a test of your endurance of how much you really want to do it. And you will do it, despite rejection in the worst odds. And it will be better than anything else you can imagine. If you're going to try, go all the way. There's no other feeling like that. You will be alone with the gods, and the nights with the flame with fire. You will ride life straight to perfect laughter. It's the only good fight there is. 20 цаг 30 минут. Гэртээ ирлээ. Оройн хоолоо ичгээд дуусах хугацаанд төгсөн ажлуудаа хийж байна. Дуусаад цаашдын төлөвлөлтөө тодорхой хэмжээний цаг гаргая гэж бодлоо. Учир нь бусад үед үргэлж урдах ажилдаа анхаарал хандуулах шаардлагатай болохоор өөртөө зориулах цаг оройн үеэр л гардаг юм. Өмнө өөр ажлууд хийж байхдаа за Теслад л орчхол болно доо гэж боддог байлаа. Зорилго маань ч бийсэн. Гэхдээ энэ хүртэлх замд тиймч дардан байгаагүй болохоор хүсэж мөрөөдсөн ажлынхаа үр шимийг тултал нь хүргэж илүү ихийг сурч мэдхийг хүсдэг.
Чи их сургууль сурсан сураагүй чинь нэг их чухал биш. Хүсвэл чи бүхнийг үн төлбөргүй сурч болно гэсэн утгатай Элон Маскийн хэлсэн үг байдаг шүү дээ. Үүнтэй би ихэнхэн санал нийлдэг юм. Жишээ нь манай багт Tesla-гаас ажлын санал аваад бакалаврын зэрэгээ авалгүй орхисон гавал залуу ажилдаг. Эндээс хэлэх гээд байгаа санаа нь нэг бол бүхнийг маш сайн мэддэг гавал нөхөр бай, эсвэл нэг зүйлээ тултал нь сурч чаддаг бай. Хэрв энэхүү журналыг уншиж байгаа та их сургуулийн оюутан бол сурч байгаа зүйлсийнхээ хоорондын уялдааг олж том зургаар нь харах хэрэгтэй. Яагаад гэж өөрөөсөө байнга асуудаг бай. Магадгүй төвөгтэй асуудлыг мэрэгжлийн бус хүн ч ойлгохдохоор энгийн болгох нь инженер хүний хамгийн том ур чадваруудын нэг байх. 22 цаг 00 минут. Унтахаас өмнө уншиж байгаа номоо хэдэн хуудас явуулъя гэж бодлоо. Энэ бол ChatGPT тэргүүтээ хиймэл оюун ухааны бидний амьдралыг хэрхэн өөрчлөх тухай Our Final Invention юм. 23 цаг тэг минут. Өглөө эрт босох хэрэгтэйж сүүлийн үед хамгийн эртдээ 23 цагийн үед унтаж байгаа. Өнөөдрийн хувьд Elon Musk-ыг бодитоор нь харсан онцгой өдөр болж өнгөрлөө. Миний нэг өдөртэй хамт байсанд баярлалаа. Энэ хүртэл Германы Берлин хотоос жавхлан бичлээ. Unread Media зочинтой болон нийтлийг бичсэн Мажик Сүрэн нийтлийг уншсан жавхлан төр.